Сайн байцгаана уу монголчууд. За, Микас channel-д тавтай морил өнөөдрийн бичлэгээр ирүүлээ. За, та нар миний гарыг харж байгаа байх. Би 22 дугаар 14 хоногийн амралт болохоос өмнө, за, би нөгөө 22 дугаар амралт болохоос өмнө 14 хоногоос өмнө би ингээд гараа биеийн тамир орж байгаад гар зурсан. Тэгээд би харамсалтай нь ерхэд бол би тэгээд ийм болгосон гипстүүлсэн. Тэгээд юу нэг юм хэлэхэд, тэгээд 14 оноод 7 хоног хичээл ороод амарч байна. Өнөөдөр 6 дахь өдөр. Тэгээд өчигдөр буюу 5 дахь өдөр манай найз бид хоёр бэлэг бэлгээ солилцсон байгаа. Тэгээд би бэлгээ харуулъя. Энэ байна. Тэгээд манай найз тэр манай найз маань бие биендээ бэлэг өгье гэд хэлсэн. Тэгээд яг талыг бэлэг мэлэг өгөөд би өчигдөр яг манай найз бэлэг өгөхдөө жоохон юм хум танилцуулсан. Тэгээд өчигдөртөө би завгүй байсан болохоор янз хэмжээг өнөөдөр тэгээд unboxing хамтдаа хийгээд бичлэг байна. За, одоо би ямаа газлах гэж байгаа байхгүй. За, тэгээд газ бичлэгэнд орцгоё. За, нэгдүгээр танилцуулах юм багаз аа гаргаад за. За, тэр танил хамгийн нэг танилцуулах юм бол юм дэвтрийн хавтас. Миний дэвтрийн хавтас дэвтэр хоёр дуусч байгаа. Тийм, тэгээд энэ хавтаснаас хоёрыг ярьсан байна лээ. Энэ нөгөөдөг ингээд шууд ингээд урагдаж мурагддаггүй. Одоо гялгаар биш хавтас. Тийм хавтас надад бэлэглэсэн. Би энэ хавтсан дуртай. Яг намайг энэ хавтасыг би авсан л тэгээ энэ хавтас маань дуусчихсан. Манай найз гэсэн ийм хавтас хэрэглэдэг. Энээс хоёр ирсэн байсан. Ингээд яг би энд 10-аас 9 оноо өгье. Аа. Энэ за оноо өгөх юм чинь 10-аас 9. За, дараагийнх нь танилцуулах юм бол ийм матийн дэвтэр байгаа. Манай дүү надад айгуу гоё тусалдаг. За, энэ ийм матийн дэвтэр байгаа. Харагдаж байна уу? Оо. Ийм матийн дэвтэр. Ийм хөөрхөн зурагтай. Энэ ар талдаа энэ нэгт, энэ хоёрт, энэ гуравт ордог. Айгуу хөөрхөн дэвтэрнүүд. Энэ хичээлийг бол надад бол аймар нэгт ордог. Тэгээд энэ хийч хоёр хос хоёрт энэ миний иргэний ёс зүйн боловсрол дээр байдаг. Монгол ёс хүмүүжил дээр. Энэ болохоор яг нэг тийм хүүгийн банди зураг. За, дараагийнх нь болохоор монгол хэлний дэвтэр туушь. Ийм монгол хэлний туушь дэвтэр байгаа. Энэ аймар гоё, би морь жилтэй байхгүй юу? Тэгээд аймар гоё морины нөгөө тийм зурагтай. Би энэ дэвтэрэнд аймар дуртай 24 хуудастай. За, энэ ар талдаа ийм зурагтай. Энэ нэгт ороод тэгээд энэ хоёрт ороод биш энэ хоёрт ороод тэгээд энэ харын энэ ингээд 5 метрийн цуврал хоёрын усан будаг гэдэг надаа гуравт ордог. Тэгээд уяач усан будаг гэд. Энэ бас хоёрт, энэ хоёрт ордог. За, энэ гуравт, энэ хоёрт, энэ нэгт юм байна. За. Дараачих руугаа оръё. За. Энэ хоёрт оноо өгье за юу. Ялцгүй бол бас утсан цэнийг тусгаад байна. За, энэ хоёрт би нийлээд оноо өгчихье. За, зурагт нь шалтгаалаад оноо өгч. Энэ дараас 9, энэ дараас 10. За, дараачих руугаа орцгооё. Тэгэхээр тэгэхгүй бол за дараачих нь ийм бал байгаа. Бал нь балтай бал нь харин аа энэ байна. За, энэ аймар гоё гардаг. Би нэг өмнө ашиглаж ирсэн. Тэгээд манай хэлэхээр би ингээд дуусгацсан. Манай найз бас энийг хэрэглэдэг. Аймар гоё гардаг. Тэгээд ийм балтай. Тэгээд хоёр запастай ус маань. Ерхэд бол миний надад аймар гоё юмнууд өгж байгаа аймар мэдрэмжтэй найздаа маш их баярлалаа. Хайртай шүү дээ. За, энд 10 энд оноо заяа. За, 10-аас 10. А за 10-аас 9 9.5. За, дараачих нь. За, дараачих нь болохоор ийм хөөрхөн түлхүүрний хосор байгаа. Бүр аймар гоё. Энэ ингээд аймар хөөрхөн. Йоо, хоол өргөцсөр 30. Энэ Нэзүкотой baby Нэзүкотой ийм гоё түлхүүрний оосор байгаа. Энийн материал ингээд ийм бас ийм юуны материал юм байлээ. Нөгөө ингэдэг тийм гурдын. Гэх юм уу, юу гэх юм бэ? Дөрөв ч юм уу. За, энэ ингээд бас энэ дээр аймар хөөрхөн юм. Энэ бүр аймар хөөрхөн. Тэгээ надад бас энэ таалагдаад байгаа. Энэ гэнэт түлхүүрний осорхон энэ тэгээд энэ бүр аймар таалагдаад байгаа. Тэгээд энэ бас би ийм юмтай аймар дуртай. За, энэ нь би 10-аас 10 сайн ортой. Аймар гоё. Би энэ тайртай. Утсандаа дүгнэ. За, дараагийнх болохоор ийм юу байгаа? Дараагийнх нь болохоор ийм юу байгаа? Нэг ийм хайрцаган дотор аймар хөөрхөн юм байсан, тэр надаа юу та харуулсан. Тэр нь юу вэ гэхээр ингээ хөөрхөн ингэ задалдаг тийм скотч байгаа. Энэ надаа хэлсэн энэ ингийн нөөдөг унаад идэг. Өө. И. Sorry guys. Энэ өөд ингээд дотор талын юм даавууг нь хуулаад авдаг ийм стикер. Тэгээд нөө энэ өөрт нь бас нэг тийм дахиад миний надад үүдэлж байгаа тийм нөө юу байдаг байхгүй юу? Скотч. Тэрүүгээрээ ингээд тогтоочихсон байна. Аймар хөөрхөн юмтай. За, би энэ даруус 10. Хайрцаг нь бас хийж хөдөлмөрлөсөн юм чинь би хайрцагт нь 10-аас 10-ыг өгнө. Ерөнхийдөө бол би найздаа өгсөн, миний найз өгсөн юмнууд нь би ерөөсөө муу оноохгүй. Яагаад ч муу оноохгүй. За, энд хойлонд нь 10-аас 10. За, дараагийнх нь болохоор за яаж байгаа. Дараагийнх нь бүр so cute юм байгаа заа юу. Энэ скотч. Стикерийн скотч. Скотч стикер. Энэ нөөдөг миний саяны хийсэн нөөд ингээд тогтооцсон байсан. Өөрт нь бас байдаг. Яа да. За, энэ нийт 8 ихэвтэй. Энэ мандуугаа хичээл мичээл аав өсгөж унж штэ. За, энэ юу ахгүй юу? Мандуу наадах хайрцаг хий цааш нь хий. Энэ хөөрхөн. Энэ за би хэлбэрүүдийг нэг харуулъя заяа. Нэгт ийм хэлбэр, хоёрт ийм хөөрхөн face байгаа. Дараагийнх нь ийм хөөрхөн охины зурагтай. Энэ болохоор яг энэ шиг адилхан ийм өнгөтэй. Энэ ийм бас ийм smile-тай. Яг энэ шиг. Тэгээд энэ болохоор нөгөө яг доолох шиг ийм ногоон ийм короны smile байгаа. Зураг хараад энэ тэр тэр Энэ нөгөө юу яахгүй юу? Энэ girl-ийн boy нь тэгээд энэ энэ нөгөө channel байгаа юм байна. Нэг юм Фокус орж ирдэггүй те. За, ерөнхийдөө бол би энэ 10-аас 10. Аа, нэр тий энэ бууч. Энэ бүр сайн гоё. Энэ ийм зүрхийн хэлбэртэй. Тэгээ ингээд битүү юм зүрхийн хэлбэртэй болохоор надад аймар ингээд таалагддаг. Яг хүмүүс манай дүү орчлоо. Sorry. Та нарт битгий тооч бид нар тэр надад л харсан биз? Анд битгий тоож арай за. Сарамдай. Кэш. Яагаад фокус орж ирдэг юм бэ? Э. Зүрхийн хэлбэртэй ингээд дан зүрхийн хэлбэртэй болохоор надад аймар таалагддаг. Бас миний гаранд ер нь бид хоёрын юм хамаг юм бүр адилхан, аймар адилхан. За. Тэгээд ерөнхийдөө бол би энэ боговчинд араас арав. За, би дараагийнхаа бичлэгээр би ийм box та нартайгаа задлана. Энэ минь энэ box-наас шинэ жилээр надад бэлэглэж байсан байхгүй юу? Тэгээд тэр box нь ээж байгаарай. Тэгээд аймар хөөрхөн box аа. Нэг ийм хөөрхөн box. Энийг би дараагийн бичлэгэн дээр задлана. Ерөнхийдөө бол тийм. За, энэ хүрээндээ бичлэгийг үзсэн та нарт маш их баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл bye. Аа, like, sub. Дараагийн бичлэг хүртэл bye.